Сайн мэцхан үзэгчтэй чухлыг шударгаар шуурхаар нүрээтэй өргөлзөө мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхэлж байна. Хүлээн авсан нь. Эхний мэдээ манай аймагт хүчирхийлэлд өртсөн хүүхэд болон эмэгтэйчүүдийг түр хамгаалах зориултын байр байдгүй. 2020 оны төсөв 400 сая төгрөг суугдаж хүүхэд хамгаалах байрны барилга барих боломж нэгджээ. Манай аймаг 2020 он гэхэд гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эсрэг гэмт хэрэгээс өрсөн сэргийлэх түр хамгаалах байртай болохтой. Түр хамгаалах байранд ирж байгаа хүүхдүүдийн хувьд амжиргааны түвшин доогуур хүчирхийлэл гадуурхалд өртсөн байдаг ч ихэнх нь гэр бүлийн үл хайхрах шалтгаанаар өөрөөр хэлбэл эцэг эхчүүд хүүхдүүдтэй анхаардаггүй хайр халамж хяналт тавьдгүйгээс гадуур тэнэх цаашлаад янз бүрийн тоглоом дондох буруу замаар орох тохиолдол их байдаг. Сүүлийн үед залуу гэр бүл архины хамааралтай болсноос хүүхэд нь хамгаалах байранд ирэх тохиолдол цөөнгүй байгаа. Мөн бэлгийн болон сэтгэл санаа бие махбодын хүчирхийлэлд өртсөн хүүхдүүд ирдэг байна. Манай аймгийн хувьд гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эсрэг гэмт хэрэгээс өрсөн сэргийлэх түр хамгаалах байр байхгүй, оюун сэтгэгч наркологийн эмнэлэгдээр төвшөглөн явуулж байсан бол энэ жилээс энэ эмнэлэг нь үйл ажиллагаа явуулах боломжгүй болж заашгүй хүүхд хамгаалах үйлчилгээ үзүүлэх хүчирхийлэлд өртсөн иргэдийг хамгаалах байр барих шаардлагатай болсон байна. Байр нь бол одоо цагдаагийн газрын хажууд бол баригдана. Тэгээ энэ дээр бол одоо нэг цэгийн үйлчилгээ үзүүлнэ, хүүхд хамгааллын үйлчилгээ, хүчирхийлэлд өртсөн иргэдийг хамгаалах үйлчилгээ, сэтгэл заслын үйлчилгээ, за боловсролын үйлчилгээ, за хариу үйлчилгээ, нэг хариу үйлдэлийн үйлчилгээ гэдэг энэ бүх үйлчилгээнүүд яг энэ зэг дээрээс үзүүлэгдээд улсад жишг болж ингэж байгуулагдахаар ингэж төлөвлөгдөж байгаа. За энэ онд бол нийт барилгын төсөв нь бол 1.2 тэрбум төгрөгийн төсөвтэй. За энэ жил 400 сая нь, за дараа жил бол үлдэгдэл нь суухаар ингэж батлагдсан байна. 2018 онд хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хууль зүйн дотоод хэргийн яамд удаа дараа хүсэл тавьж 2020 оны төсөвт 400 сая төгрөгийг тусгаж хамгаалах байр барих боломжтой болжээ. За тендер нь бол одоо зарлагдаагүй байна. За зураг төсөвийн ажил нь бол холболтын зургийн ажил нь бол хийгдэж байгаа. Ерөнхий газраас өгсөн нэг зураг байгаа. Тэр зураг дээр одоо яг нэг геологийн дүгнэлт холболтын ажлууд нь хийгдээд явж байгаа. Зураг бэлэн болсны дараа худалдаах ажиллагаа зарлагдаад ингээд явна. За 21 аймагаас бол дарханд бол яг энэ хүүхд хамгааллын хариу үйлчилгээ үзүүлдэг юм цэник зэрэг үйлчилгээний төв байгаа. Гэхдээ энэ төв нь бол одоо хуучин байсан төвийг сэргээн засварлаж ингэж ажилладаг гэсэн үг. Яг одоо хуулийн дагуу стандартын шаардлагат бол харин бүрэн хангахгүй юм барилгад үйл ажиллагаа явуулдаг. Одоогийн байдлаар бол манай Орхон аймагт яг хүчирхийлэлд өртсөн иргэдийг буюу 7 буюу түүнээс дээш оногоор хамгаалах шаардлагатай хүмүүсийг бол дархан руу холбон зуучилж байна. За бүх зардлыг нь хүргэх зардалтай холбоотой бүх зардлыг нь бол аймгийн төсвөөс дааж байгаа. За 3 буюу түүнээс бага хоногоор нэг дамжин өнгөрөхтэй холбоотой хүмүүсийг бол одоогийн байдлаар халамж үйлчлэгээний төв дээр байрлуулах асуудал яригдж байгаа. За энэ асуудал хэрвээ шийдэгдэхгүй бол бид нар одоо төсөв дээр нэг 20 сая төгрөг нь байгаа учраас байр түрээслэх үү гэдэг дээр энэ байр ашиглалтанд ортол бас нэг аргалах шаардлага бол байгаа. Энийг бол холбогдох агентлагууд судлаад саналаа танилцуулаад ингэж явж байна. Хамгаалах байрны барилгын ажлыг энэ жилээс эхлүүлэх бөгөөд 2020 оны 1-р сарын 1-нд ашиглалтанд оруулахаар төлөвлөн ажиллаж байна. Энэхүү хамгаалах байр нийт 18 хүний бүтцтэй бөгөөд 24 цагийн хамгаалалт, 24 цагийн эмч, ажлын 8 цагийн сэтгэл зүйч гэх мэт 2 ээлжийн ажлын байр бий болох юм а. Гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх түр хамгаалах байранд 2018 онд 47, 2019 онд 24 хүүхдийг эцэг эхтэй хамгааллын үйлчилгээг үзүүлжээ. 2014 оноос хойш гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх түр хамгаалах байранд орон нутгийн төсвөөс 20 сая төгрөг тусгадаг байна. Манай аймагт гадаад паспортны үйлчилгээ болон иргэний захин үнэлгээний захиалга хэрхэн явагдаж байгаа талаар улсын бүртгэлийн газраас давлсан юм а. Одоогийн байдлаар гадаад паспорт болон захин иргэний үнэлэх хэвийн асуудалгүй хугацаанд хэвлэгдэж байгаа бөгөөд гадаад паспортын хувьд 7-оос 14 хоногийн өмнө ирдэг болжээ. Манай аймагт гадаад паспортны үйлчилгээ хэрхэн явагдаж байгаа талаар аймгийн улсын бүртгэлийн хэлтсээ иргэний бүртгэлийн дасгийн дарга ганц зоргоос тодруулахад гадаад паспортны хэвлэх үйлдвэр Улаанбаатарт нэг байдаг учраас орон нутгуудад 7 хоногт нэг удаа шуудангаар гадаад паспорт захиалах иргэдийнхээ материалыг явуулдаг. Хэвлэгдэж гарсан паспорт нь 7 хоног нэг удаа шуудангаар ирдэг. Үүнээс үүдэн орон нутагт гадаад паспорт авахд 30 хоногийн дотор гардаг байсан. Харин энэ оноос Улаанбаатарт баталгааждаг байсан бол орон нутагта баталгаажуулаад явуулдаг болсноор гадаад паспортны хугацаа 7-оос 14 хоногоор наан ирдэг болсон гэлээ.
гадаад паспортын хугацаа бол эрс багассан. Гадаад паспортын хугацаа яагаад багассан бэ гэхээр энэ гадаад паспортны материалыг хүлээн авч Улаанбаатар хотод баталгаажуулдаг байсан бол орон нутагт баталгаажуулдаг болсноор ямар ч байсан 7-оос 14 хоногор бол багассан хугацаа. Иргэний үнэмлэх бол угаасаа юу байгаа шүү дээ. Онлайнаар захиалж байгаа. Онлайнаар захиалах боломжтой болсон. Иргэд бол онлайнаар захиалж болно. Эсвэл манай хэлцээр дамжуулаад захиалж болно. Хугацааны хувьд болохоор шинээр 16 нас хүрж байгаа, 25 нас хүрж байгаа, 45 нас хүрж байгаа иргэдийн хувьд бол за ер нь бол нэг сарын дотор ирж байгаа. Хайсан гээсэн гэмтээс иргэдийн хувьд бол ер нь бол 14-оос 14 хоногт баг ирчихэж байгаа да. Гадаад паспортын үйлчилгээ авах үнийн хувьд улс орон даяар ижил 32,500 төгрөг байдаг юм байна. Өнгөрсөн 2019 оны байдлаар манай аймгийн хэмжээд 3,300 гаруй иргэн гадаад паспорт захиалсан байна. Энийг бол ерөөсөө хамгийн одоо боломжтой хувилбараар нь шийдвэрлсэн. Яасан бэ гэхээр эндээ баталгаажуулаад явуулдаг болсон. Тэрнээс манай Эрдэнэтэд угаасаа гадаад паспортны хэвлэх үйлдвэр байхгүй болохоор бид нар 5 хоногийн дотор ч юм уу тэрийг захиалаад өгчих боломж байхгүй. Энд чинь өөрөөр хэлбэл энийг баталгаажуулаад эдгээр чинь төрийн шуудангаар явж байгаа, хэвлэгдээ буцаад төрийн шуудангаар ирнэ шүү дээ. Бид дээр ирж байгаа. Тэрнээс онлайнаар явж байгаа юм бол биш шүү дээ энэ чинь. Тийм учраас эндээ хэвлэх үйлдвэр нэгэнт гадаад паспортны үйлдвэр байхгүй гэсэн бид нар 5 хоногийн дотор амжихгүй хуулиндаа угаасаа орон нутагт гэж заасан байгаа шүү дээ. Иргэний үнэлэх хайсан гээг дүүсэн хүмүүс онлайнаар захиалах боломжтой болж, захимаараа захиалахад мэдээллийг үнэн зөв бөглөөд 43,500 төгрөг төлөөд захиалга баталгаажуулснаас хойш Улаанбаатар хотод хүлээн авах бол 3-5 хоногт, хөдөө орон нутагт 10 хоногийн дараа захин үнэлэх авах юм байна. Иргэдийн хувьд чирэгдэл багасаж онлайнаар захиалах боломжийг бүрдүүлжээ. Харин анх удаа иргэний үнэлэх авч буй иргэд үнэлгийг онлайнаар захиалах боломжгүй мөн 25-45 наснд дахин шинчилж иргэний үнэлэг авахдаа онлайнаар захиалах. Эдгээр тохиолдолд хурууныхээ дахин авах учраас заавал улсын бүртгэлийн газар дээр өөрийн биеэр очино. Бусад тохиолдолд онлайнаар захиалж болно. 2019 онд иргэний үнэлэг захиалсан 6,800 хүн байгаагаас шинээр 16 нас хүрч захиалсан 1,200 орчим, 25 насны сонголт 1,250, 45 насны сонголт 1,110, хайсан гээс 1,661, бусад 163 тус захиалсан байна. Иргэний захин үнэлэх болон гадаад паспорт одоо ямар ч асуудалгүй хугацаанд хэвлэгдэж байгаа гэлээ. Цагаан чулуутогт баригдаж байгаа амралт чөлөө цагийн Эрдэнэт цэцэрлэгт хүрээлэнгийн шат авах ёслолт 2019 оны 5 дугаар сарын 1-ний өдөр болж байсан. Эрдэнэт цэцэрлэгт хүрээлэнгийн баруун тал 2020 он гэхэд ашиглалтанд орно гэдгийг албан хүн хэллээ. Одоогоор нийт 6.2 тэрбум төгрөгийг зарцуулаад байгаа юм байна. Аймагт дарга Эрдэнэт цэцэрлэгт хүрээлэнгийн үйл явцтай 2019 оны 9-р сард танилцж байсан. Тус бүтээн байгуулалтан дээр хэд хэдэн хүндрэл гараад байсан юм. Тодорхойлбол цэвэр бохирын холболт ус зайлуулах хоолой, хөл бөмбөгийн талбай гашааг, зориултын бусдаар хийсэн зэрэг асуудлууд үүсээд байжээ. Үүнийг аймагт дарга батлуутай танилцах үеэр хариуцсан албан тушаалтнууд зураг төсөв боловсруулсан мэрэгжилтэн ажил гүйцэтгэгч компаниудыг байцуулан газар дээр нь асуудлыг шийджээ. Эрдэнэт цэцэрлэгт хүрээлэнгийн байгуулах ажилд Эрдэнэт үйлдвэрээс 2 тэрбум, орон нутгаас 2.2 тэрбум, улсын төсвөөс 2 тэрбум, нийт 6.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийжээ. Одоо та бүхэн харж байгаа хашаа тойруулаад барьсан хэсэг байгаа. Энэ баруун хэсэг нь бол одоо 20 онд бол бүрэн дуусаад ашиглалтанд төлөж явна. За мөн зүүн талын ажлууд бол эхлэлийн шатанд бол явагдаж байгаа. Зүүн талын хэсэг нь бол за хүүхд залуучууд одоо жилээ цагаан өнгөрөх паркийн хэлбэртэй зохион байгуулалт нь тэнд бол хамгийн орчин үеийн одоо шаардлагыг хангасан тоглоомууд бол суурилагдах юм. За баруун талынх нь бол илүү одоо иргэдийн одоо биеийн тээврийн спортоор хичээлэх ийм боломжийг нэг зорилготой. Тэн дээр бол дугуйн зам, явган алхалтын зам, за мөн спортын талбайнууд, хөл бөмбөгийн ижүүрийн талбай, сагсан бөмбөгийн талбай, экстрем спортын талбай, за мөн урлагийн одоо тайз хүртэл одоо тэг төлөвлөгдсөн байгаа. Энэ ажлууд бол үндсэндээ бүгдээрээ бол одоо 19 оны санхүүжилтийн дүнд бол одоо үндсэндээ бүрэн дуусгаар төлөвлөгдсөн. За 19 онд бол цэцэрлэгт хүрээлэн дээр за улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол 2 тэрбум төгрөгийн ажил хийгдсэн. Тэр 2 тэрбум төгрөгийн 11 ажил нь нэг ажлаас бусд нь бол одоо онд хэмжээд явж байгаа. Одоо ингээд хавар бол тэр ажлууд дусснаар үндсэндээ цэцэрлэгт хүрээлэнгийн баруун тал бол 20 онд бол бүрэн дуснаа л гэж
Одоогоор гадна хашаа хөл бөмбөгийн талбай гүйлтийн зам, явган хүний болон дугуйн зам, захиргаа аж ахуйн барилга, усан ориглоор гадаргууны ус зайлуулах сувгийн ажил хийж байна. Дээрх ажлыг дийлэнх нь орон нутгийн компаниуд гүйцэтгэж байгаа нь онцлог ажээ. Эрдэнэ цэцэрлэгт хүрээлэнгийн бүтээн байгуулалтыг 2020 онд багтан баруун талын хэсгийг дуусгахаар ажиллаж байна. Эрдэнэ цэцэрлэгт хүрээлэнд одоогоор захирал, нэгтлэн гэсэн хоёр албан тушаалтан томилон хяналт тавин ажиллаж байна. За цэцэрлэгт хүрээлэнгийн ашиглалтын өмнөх захиргааг бол өнгөрсөн жил баталсан. Аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын тэргүүлэгчтэй хурлаар батлаад захирал одоо нэгтлэн гэсэн ийм хоёр албан тушаалтыг бол батлаад одоо өнгөрсөн жил бол ажилласан байгаа, хяналт тавьж ажиллаж байгаа. За энэ онд бол одоо энэ цэцэрлэгт хүрээлэнгийн баруун тал маань үндсэндээ ашиглалтанд орох учраас одоо засаг дарга яаралтай бүтэц орон тойг нь оруулж ирэх гэсэн. Ийм даалгавар сая шуурхаад ирсэн. Өөрөөр хэлбэл хэдэн хүн ажиллах юм, тэр ажиллах хүмүүс нь ямар ажил үүрэг эрхлэх юм, энийхээ одоо задаргааг нь одоо оруулж ирээ гэсэн үүргийг бол холбогдох удирдлагууд нь бол засаг дарга өгсөн байна. Тэгээд удахгүй энэ асуудлыг мөн адил одоо иргэдийн төлөөлөгчтэй хурлын тэргүүлэгчтэй оролт танилцуулаад ингээд шийдээд явна. Цэцэрлэгт хүрээлэн жилийн 4 улирлын турш байнгын ажиллагаатай хүүхэд залуусын амралт чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, тав тухыг бүрдүүлсэн спорт, соёл урлаг, үйлчлэгээ гэсэн 3 хэсэгт эко ногоон байгууламжаар хүрээлсэн аялал жуулчлалыг хөгжүүлэх зэрэг олон давуу талтай юм а. Эрдэнэ цэцэрлэгт хүрээлэнгийн зүүн хэсэгт хийгдэх тоглоомуудын талбайд нийт 5.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдгээс Эрдэнэ үйлдвэр төрөөмжт үйлдвэрийн газар нийгмийн хариуцлагын хүрээнд 2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийх юм байна. Цэцэрлэгт хүрээлэн бүрэн ашиглалтанд ортол Эрдэнэ үйлдвэр төрөөмжт үйлдвэрийн газар хамтран ажиллах юм байна. Сүсэгтэн олонний анхааралд Улаанбаатар хотоос Онгол төвийн тэргүүн Монголын бясалгал Боприсхол холбооны дэд ерөнхийлөгч Үзмэрт зурхаач, зурхаа судлаач Чингис хааны дэлхийн академийн академич, байгаль судлаач ард түмний гавьяд үндэсний шашны зүтгэлтэн доктор профессор Балдан Гасан Доржин Эрдэнэ хотод хүрэлцэн ирлээ. Өөрийгөө ер нь тавьж танилцуулах би өөрөө энэ талаар 30 гаруй жил явж байна. Энд тэгт 8 жил байсан. Манайх ч одоо энэ байгууллагуудад одоо 29 жил болж байна. Энэ хугацаанд зөвхөн хотын хэмжээнд гэхдээ 10,000 гаруй өрх айл, даатгалтай айл өрх байдаг. Хөдөөр нутагт одоо 3,000 гаруй өрх айл, 1,000 гаруй гишүүдтэй, 5,000 гаруй одоо улсуудыг архинаас гаргаж байсан. 400 гаруй одоо эмчилгээ улсуудыг ер нь босгож байсан. Би өөрөө болохоор энэ Онгод төвийн тэргүүн Монголын бясалгал парапсихологи холбооны дэд ерөнхийлөгч Өдөр зурхаа судлаач гэж ийм хүн байна. Эрдэнэ хотод манаас ямар зорилготой ирүү за сүсэгтэн олонтойгоо суулзна гэж байна. За ер нь бид нар бол ер нь одоо орон нутгаар ер нь ард түмэндээ сүсэгтэн олондоо ер нь хурц үйлчлдэг л дээ. Тэгээ энэ удаа бас энэ Эрдэнэт бас хүмүүсийн хүсэлт бас их гарсан. Тэгээ энэ удаа ирээд энэ эрдэнэчүүдээ одоо бүх сар шинийн одоо арга заслыг энэ одоо хийж өгөх. Мөн одоо энэ оноос ер нь сар одоо хүмүүс болохоор сар шинэ гарсны дараачаар одоо жилийн цэслаа гэж хэлгэнэ гэж ярьдаг. А гэтэл яг ер нь сар чинээс өмнө хэлгүүл бүр илүү сайн байдаг. Яг тэр чинь одоо цагаан сар одоо гаргахтаа одоо хүмүүс чинь одоо сав суулгаанд өөр гэж байгаа тийм ээ, гэр орноо цэвэрлж байгаа. Тэгэхээр тоос одоо юуг гардаг штэ. Ийм учраас одоо ер нь сар шинээс өмнө жилийн цэслаа хэлгүүл ер нь он дамжиж явахдаа дагалгүй маш сайн байдаг. Ийм учраас бас энэ удаа энэ Эрдэнэт одоо манай даатгалтай айл өрх зөндөн байдаг. Тэр улсуудаа бас жилийн ерөн засал одоо сар шинийн заслыг хийж өгөөд мөн одоо хэлэх хүн байх юм бол тэр сар шинийн засал янз бүрийн хийж өгөх ийм зорилготой ирсэн. Танаас юм асуухгүйгээр таны өнгөрсөн одоо ирээдүг харцаараа хэлж бүх төрлийн арга засал хийж өгөхөөс гадна энэтхээс ирсэн 20 гаруй төрлийн утлаг, цацлаг, арт царшаан зэргийг өгч үлчлээ. 2020 оны 1-р сарын 23-наас 26-ныг дуустал өдөр бүр 10-аас 19 цагийн хооронд ажиллана. Хаяг 6 дугаар метрийн пирамид төвийн 2 давхар 7 номер, харилцагчны дугаар 99 19 51 54, 91 91 54, 80 21 21 54 дугаараас лавлаарай.
Минь амар байна уу? Сар шинийн өмнө өөрийн бараа бүтээгдэхүүнээ сурчлуулах, ашиг орлогоо нэмэгдүүлэхийг хүсэж байгаа хэн бүхэнд зориулсан минь амар сурчлагын аяныг MB-TV телевиз эхлүүллээ. Бид хамгийн хэм дүнээр хамгийн олон хандлтай пэйж хуудасаар хамгийн олон хүнд хүргэнэ. Та өөрийн бараа бүтээгдэхүүнээ телевизээр сурчлуулах, интернет орчинд лайв хийлгэж, хамгийн олон групп руу шеэр хийлгэж, түргэн хугацаанд олонд хүргэх боломжийг танд олгож байна. За манай телевизээс сар шинийн баярт зориулан нийт бизнес эрхлэгчтэй хямдралтай, урамшуулалтай минь амар сурчлагын аяныг өрнүүлж байна. Энэ аян маань 1-р сарын 10-наас 2-р сарын 20-ны хооронд үргэлжлэх болно. Бид энэ аяныхаа хүрээнд таны рекламыг зөвхөн телевизээр засаа зогсохгүй өөрийнхөө пэйж хуудсандаа лайв хийж мөн бусад группууд руу шеэрлэж өөрийнхөө пэйж хуудсан дээр таны рекламыг байршуулж мөн бусад группууд руу шеэр хийснээр таны реклам богино хугацаанд түргэн шуурхай олонний хүртэл болно гэдэгт бид итгэлтэй байна. Сар шинийн өмнө таны бүтээгдэхүүнүүд хамгийн олон, хамгийн хурдан хугацаанд борлогдно гэдгийг танд амлаж чадна. Сурчлагын аян 1-р сарын 10-наас эхлэн 2-р сарын 11-нд дуустал явагдах юм. Шинийг эргэлхийс хийн бүхэнд олзын ууд нээгддэг гэдгийг та бүхэн санаарай. Минь амар сурчлагын аян эхэллээ. Орхон мэдээллийг хөтөлбөр таавтайсан ирхэм үзэгчдээ баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд хоногийн цаг агаар мэдээ хүлээн аваарай. Маргааш орхон мэдээллийн хөтөлбөрөөр иргэн уулзъя. Баяртай үзэгчдээ.